За би ингээд устдага 1975 онд 10 төгсөөд Монгол Улсын Их Сургуулийн математик ангид хамт орсон юм. За тэгээ багийнханд урсамжийн тухай ярина. Гэхдээ хийсэн ажлынхын талаар зовчхоо ярья. Дэлгэрүүлж ярил бас нүлээ их цаг авах юм шиг байлээ. 15 минутанд багтаа гэсэн тийм болохоор би маш давчхоо ярина. За их сургууль болоод оюутан болоод байж хад 2-р, 3-р, 2-р курсын хагасаар спец курс хуваарилдаг тийм ээ багш. 3 хагасаар спец курс хуваарилаад Айлгэрийн групт манай ангиас 6 хүүхэд орсон. Одоо талигчинг болд маань, сирот маань, нарангэрл бямсрумшээ. Байган. А нэг нь уянгаа гэдэг нэг хүүхэд. Тэгээ бид 6 арахгүй юу. Тэгээ ингээ айлгэрийн групп бол ороод ингээ цагирах гэж юм ийг зааж байгаа. Тэр чи одоо ингээд амьдрал дээр бол төсөөлөхөд хэцүү л дээ. Одоо амьдралаас хол тасархаа гэж ойлгогдоод байдаг. Тэр хичээлийг даштарж өгч зааж байсан, мэкэ өгч зааж байсан, сүүлийн спец курсыг бас гончигдарж өгч сүүлийн авсан дээ. Сүүлийн төгсөх үед. За ингээд айлбар буюу тэр цагирах гэдэг юм хүний хүнд одоо төсөөлөгдөхгүй тийм хийсвэр зүйлээ гэж. За хийсвэр нь хийсвэрээ. Гэтэ хийсвэрийн яг өөрсөн дээр буулгаж авч чадвал тэр нэгч том хийсвэр юм биш. Би зүгээр эхлээд ганцхан жишээ хэлье. Одоо төгсгөлөг тооны олонлог бүхэн цагирга үүсгэдэг. Цагирга үүсгэнэ. Тэр одоо судлах гэж байгаа цагиргыг яаж үүсгэх вэ гэхээр одоо бид нар энэ сууж байгаа бүх хүмүүсийг тоолчихно. За энэ ч хүн байгаа. Тэгэд 0 1 гэд ингээд юу яач ил та. За. Тэгэд тэр олонлог дотор ямар ч байсан төгсгөлөг болгон бол цагирга болдгийн байна. Бидний амьдрал дотор байгаа гэдэг хэллээ. За би цааш нарийн тодорхойлолтыг ярих байли. Тэгэд тэр бол цагирга үүсгэн тэгэхээр амьдрал дээр бол хамгийн ойрхон бүх юмд хэрэглэгдэж болдог. Инк болд маань энэ айлгүрийн спец курст ороод ажиллах хугацаанда бол энэ даштар жагс манай дөрвөн авторт гэдэг нэг ном анх гарч ирсэн. Багш тэр номыг манай группийнхэн баг бүгдэнд нөгсөн баг тийм ээ. Нэг нэгийг ачраад бүгдөөрөнгөөр Ачаа тэгтээ дээд курсын айлгүрийн групптэй цуг бидний суу суулгаж гад спец курс юм шин. Тэр нам анхл ирдээс багш өрөөс өөрөө чи өмнө тэр намыг уншаагүй байсан баг тийм ээ. Цоош юм гарч ирсэн. Тэгээд бид нар заагаад уншаад гээх зорон уншаад тэгээд бид нар тэр бол тэрний цааш ярих юм бол одоо энд ярьж байгаа ярих зүйлээс бүр хамаагүй абстракт юм болно лээ. Тэр чин нааг бэгэр үржүүлчихэд бэг Аг бэгэр үржүүлчихэд цэгэр үржүүлэх нь аг үржих нь бэц хоёр бол тэнцэхгүй гэдэг ингээд юм байна. А цагирга гэдэг дотор бол ерөөсөө ямар нэг хоёр тооны байрын салхи үйлдэл байхгүй тийм цагирга бол өчнөө байна. Бидний ердийн мэддэг тоогоор бол 2 минутын байрын салхи тэгэд болдог тэр бод тоо юм дээр байж байгаа. А гэтэл энэ цагирга дотор бол ямар нэгэн тгээслэгтэй тоог хэд дахин давтаад үйлчлэх тэг гарчдаг тийм орчин. Тийм одоо тэр хэсгийн юу гэхээр дастарж өгш спец курс орж явахдаа бидэнд хэний проблем билээ? Заагдлагцсан индекстэй нэр ордын айлгар юу? Чивдохын проблем. Шийдэгдэх байх уу гэсэн асуулт байв. Би тэрийг их нухдаг байсан. За үзэл ингээд бодлого бодоод ингээд үзүүлэл ингээд л гэдэг. За тэгээ манай талигч бол бас мэкэ өгш чиг дагаад Астем цагиргын чиглэлийн судалгаа хийвэлсэн хүн тийм ээ. А тэгэхээр цогцсон он гэж байгаа. Манагавар гэж байгаа юм л да энэ дэр. Яхан дааш нь. Үгүй ээ нөгөө төгс бүр дээш юм байна. За ингэж яаж. Тэр манагавар цогц гэдэг нь бол би давчхандаа хэлэхэд бол тэр юуг нь томьёо хасахд нилээ нэрвэтэй. Зүгээр тодорхой айлтгалуудыг хангадаг цагиргуудын ангийг л хэлж байгаа юм. Ингэ томьёо ойлгочих болно.
Тэр цагаргуудын ангийг судалж байгаа. Судалхад за энэ голд байна санчтуу гэж мэхэ огш өнтөртэй энэ наад нь нэг авар зэрэг энэ ажил хэвлүүлж 1986 онд гэхдээ энэ сүлд нь хэвлэгдсэн баха. Энэ сүлд нь хэвлэгдсэн гэж байна. Яг оюутан байхдаа бол энэ ажлуудын талаар эсвэл сүрсдэг би нэг юм хийж байгаа гэж ярьдаг байсан. Тэгэхээр хийжсэн юм нь сүлд хэвлэгдсэн юм даа. За энэ бол шулуун нийлүүлэлт шулуун нийлүүлэлтийн тухай гэж байгаа энэ асттай цагралгуудын энэ бас санжитогч Михаил Огштай хамтарч хийсэн байгаа. А энэ нь ганц Михаил Огштай хамтарсан одоо тодорхой экстремал нөхцөлтэй манагавын тухай асуудал. За энэ дээр юу гэхдээ би ерөөс ганцхан теоремын ярья. Ярихын тулд бол яг тэр үед айлбарын чиглэлээр бол Орос ул ер нь толгой зогч байсан. Яг бидний энэ сурч байгаа үед тийм ээ. А Астипасте бис цагаар. Астив цагаргийн чиглэлд нь Монаг авар зүгээр тэр цогц чиглэлээр бол Оросууд бол маш их эрчимтэй ажилладаг байсан. Тэгэнт олон Монаг аварын талаар асуудал шийдсэн хүмүүс байгаа. За тэгээд энэ талаар Монаг аварын талаар энх болд маань энэ саяхан одоо гурван ажлыг хийгээд одоо Монгол улсын их сургуулийн эдэмшлэгний бичгт хэвлэгдсэн байгаа. Энэ яг тэр үед уг нь гадаадад болох байсан болвол Оросд л байх байсан байлгүй. Тэрнээс бол хэвлэгдэхгүй байжгаа сүүлд нь хэвлэгдсэн юм шиг байна гэдгийг би тэр үед хэлсэн. За ингээд одоо би давчих юм гээрэй. За X гэдэг олонлог тоологдом ширхэг ховсгчтэй олонлог. Чөлөө төвсгч. Энэ нь бол нэгжгүй чөлөө цагираг. Чөлөө цагиргад нь ямарч цагиргуудыг үүсгэж дүрн үе чөлөө цагиргын үүсгэжтийг харгалзуулж болдгол байвал тэр нь гомурхизм болтлоо үргэлжлүүлж болдог гэж. За цогц гэдэг нь тодорхой одтлуудын ангийг хангадаг цагиргуудын анги гэсэн. Тэр цагиргуудын ангийг бид нэр эм гэж тэмдэглэсэн байна. Энэ цогцтой ажил ерөнхий тэмдэглэг энэ байдаг. За энэ цогцсуудын анги нь ангиудын олонлог нь одоо нэгдэлж огцлын хувьд бол тор үүсгэдэг. А тэр торыг бол тор бол модельер тор үүсгэдэг. Ер нь тэр бол ерөнхий байдаг юм. Тэр талын судалгаа хийсэн байна. А тэр цогц болгонд ямар нэгэн тэдэл гэж тэр төрөний чөлөө цагаргаас нэг фактор цагаар харгалзах хэрэгтэй. Тэр харгалсан цагаргийн тусламтайгаар салгаа. Одоо энэ фактор цагаар гэдэг нь юм л дээ. За энийг дэлгэрүүлээ яах вэ? За тэгээд энэ явж байна. За тэгээд би түрүү ярьлаа жишээн дээр төгсгөл элемент хүн цагаргаа үүсгэдэг гэсэн. Тэгвэл П эрэмбийн айвлын бүлгийг аваад үүсгэхэд үржвэрийн тэг авчмал нэг бүлэг үүсгэх тэрийг энэгээр тэмдэглэчихэж байгаа. Ам GP EP гэдэг. За тэгвэл П эрэмбийн төгсгөл талбарыг П эрэмбт элементтэй тооны элементтэй гэсэн. Төсөв П тооны. Төвний тэр талбарыг тэр талбарыг ингэ тэмдэглэсэн. Энэ бол тэгүр зүртэй айлгар цагаргууд ангийг ингэ тэмдэглэсэн. Эдгээрийг нийт нь БП гэж тэмдэглэсэн байна. Аль нь ч байж болно. Энд бол зэргэн астив зогцсон торын тухай ажил байгаа. Энэ тор түрүү хэлсэн ЭЛМ гэх тор. Эдгээр нь түрүүний тодорхойлсон БП гэсэн цагаргууд энгэр үүсгэсэн манаг авар зү жижиг юм уу цөм үү гэсэн. Тэгээ энэ яг энэ ширхэг юм атомуудтай бол эдгэрч бүгд атомууд болдог учраас үүнийг яг энэ ширхэг атомтай бол энэ атомик гэж нэрлэж байгаа. За тэгээд гол теорем бол юу гэхээр зэргэн астив цагаргуудын цогц юм нь яг энэ өгөгдсөн түрүүний хэлбэрийн юм атом байх эдгээр нь хос хосоороо ялгаатай анхны тоонууд энэ тоонууд нь ПЮ. Эний ихсмэн мэнца зэрэг нь бол энэ альфа нэг гэдэг нь натурал тоо. Эдгээр нь анхны тоон байх сайшгүйг төрүүлсэт юм гэсэн. Эмэд ийм төрлийн адилтгал бийлэх явлаа гэж батсан. Энэ бол нилээ. Их сайн теорем. Энэ ер нь заагаад өгцөн байгаа юм да. Ер нь шалгуур юм. Ийм төрлийн адилтгал бийлэх үгүй юу гэдэг. Энэ олон гишүүнтэй ямар ч нэгэн таг ин доор нь тайлбарлаж гисэн байж байгаа.
За энэ бол одоо бас гол ажлууд нэг. За тэгээ бус бусад зарим нэг ажил дээр бас яг ерөнхийд нь яриадах. За ийм нэг их мэтлэн ийм ээ. Эсвэл таруд байгаа. Манагаврцууд байгаа. Энэ манагаврцуудыг юу гэдэг шулуун нэгдэл гэж хэдий хэлэх вэ гэхээр эдгээрүүд нь хоорондоо огтлсон тэг а ямар дурын инүүнийг авахд юутай огтлсон тэг байх вэ гэхээр за энэ бүх эдгээрүүд дотроос энэ олон зүйлийг бид нэг ингэ тэмдэглэчих. Эмийг нь гасчаад байхад энэ ингээд авсаа огцлон тэг байдаг. Энэ бол шулуун нэгдэл болж байгаа юм чанар. Тэгээ энэ шулуун нэгдэл байх чанаруудыг тодорхой юу гарна? Олон гишүүндээ хамтсантаар эднийг тодорхойлж гаргасан дараагийн ажлын үдөнгүүд. Ийм ажлууд энэ бол зөөр манай инк бол өөр л дөө. Би юу хэлэхтэй математик бол олон дотроо олон янз аалгуур анализ геометр гэдэг ингээд топлог их олон чиглэл байгаа нарийн чиглэлүүд. Тэгэхэд инк бол цог бие сурч байсны хувьд юу утга их айлч салбарт нь тэнд бол ерөөсө мэдэхгүй юм байхгүй. Ерөөсө өнөрсөл гэж хүн байдаг тийм ээ. Тэр инк батд бол тийм өнөөсөө бурханаас бидэнд илгээсэн илгээлт гэдгийг би өөртөө бол ойлгож авдаг. Бид хоёр бол өдөр чинь ер нь их хол өдөр шинэ хол нэг цөөхөн салдаг байсан дөө. За жишээлбэл би одоо нэг жаахан түүх яриад байгаа. Түүх гэж дээ болсон юм. Юу 1900 бид нэг чинь 75 онд орж ирсэн тий. 75 онд Монгол Улсын их сургуулийн математик ангид орж ирэхэд хамгийн ихний хичээлэг том шагдрагч орж байхгүй юу? Хичээл ороод нилээ байж исэн чинь хаалаа зогссэн. Хаалаа зогссэн чинь нэг жоохон хүү орж ирсэн. Тэгээд шагдрагч хэн орж ирэв гэж асуусан чинь талигч нэрээ хэлэхгүй юу? Оо, Олимпиадын мань аваргуу заасоо суу гэдэг. Ингээд суу зогссэн. Тэгээ Олимпиад авраг суу. Тэгээд Олимпиад авраг гэж анх удаа би тэгэж харж яла. Инк болдгийг. Инк болдгоон тэгэж хараад тэгээд бид нэг чинь дараа хичээл тараал номын самсуу. Аа тэгээд Олимпиад авраг ирчээ сууж л байна лээ. Би ч яг хөдөөний хөөхтэй яхан бэргээл яг юм асуумаар байдаг. Тэгээд санаа зовоод ичээд асуу шатахгүй те. Тэгээд нилээ удаан хит өдөр нилээ сайн байж гад нэг бодлыг л ер нь асуухгүй болдгоо. Ачаа. Төхөө суула. Тэгсэн нэгээд нэг инээж юм машигаад инээдэг хаяа. Тэгсэн чи энийгээс бол яасан юм асуух гэсэн. Тэг асуусан чи наад нэг гоё тайлбарлаж гэл. Тэг хоёлаа тэгж бодлого тайлбарлаж яваал салахгүй найзууд алсан. Гэчээл таран номын санд цуг суун ороо болно. А бус газар үед бол аль нэгэн газраа бид хоёр цуг хамтал явдаг байсан. Тэгээ гэчээл давталгаа хийх дээр нь чадахгүй юм би ер нь их юм мэдж авсан дөө ян данзын математик бүр их мэдж авсан математикаас бус юм их ч гэсэн би талигчаас бол их мэдж авсан. Тэгээд тэгчэн нэгдүгээр хүүхэд ирэхэд одоо нэгдүгээр сургууль төгссөн хүүхдүүд энэ төр биднээс шал өөр юм үздсэн байсан байхгүй юу? Програм би ч нэгдүгээр хүүхэд ирэхэд интеграл гэж юм ерөөсө төсөөлж мэддгүй байж ирсэн шүү дээ. Тэг чи нэгдүгээр сургуулийн хүүхдүүд нь мэддэг болсон байдаг байсан юм. Тэгээд явсаар агаад нэг матсаар яваад би тэгээд инк болдгийн маань битээ чинь их татан сайн айл болоод ер нь одоо сүулдэ бол зихтэйгэн сайн аа гэсэн. Тэгээд бит хоёр чинь хэцүү бас юмнууд би. Йоо альх болно. Дугуй заалны өмнө хийдэг байхгүй яаж гээд кардар тийм ээ. Тэгвэл тэр нь юу гэхдээ тэр үед нэг манга гэдэг нэг бүжиг гарч ирсэн юм аа. Тэр
тэр бүжгийн шинэ бүгдээрээ гараал ингээл сагсгана. Бит хоёр бүжгэлж чадахгүй. Хөгжмөнд горонгоо соёлоо 0-ийн өрөөрөө тоо. 0-д очиж байгаа хөгжмөнд намдхаар л босаад ирдэг байхгүй. Одоо энэ Сүхбаатар байдлыг мэдчихэд яг оюутнуудын юуны яаж тэгж явагддаг гэсэн. Очихгүй байж болохгүй дэвдэн чинь бүрдгэн шүү дээ. Тэгээл нэг юм тэгэд нэг юм дуусгаал явна. Тэгээ бүжгэлж чадахгүйсэн чинь манай ангийнхан одоо энэ цэр од сууж байна. Гэмпсэр сууж байна. Тэр хоёр мэдчихэ. Нэг зон бид нэг хинтээ аймагт юу гарахгүй, худаг гарахгүй байхгүй. Бид хоёр бүжгэлж чадахгүй. Манай ангийн байгаль зэрэг гитар сайн дарна. Тэгээ нэг ухцсан гүнзгий нөхөө гаш тодог. Тэр ходгон дотроо битэрийг оруулаад бүжиг заана. Дээрээс нь байгаа гитараа дарна. Өө битэрс нь ичимхэ гэж тгээ сураагүй л дээ. Тгээ сурдгүй юм билэ. Сурахгүй мэн гэж сурд. Тгээж байхаан үзэл нэмэр байхгүй дээ. Тгээд ингээд тгээд хичээлээ давтчихагаал битэр чинь ингээд үлсэн. Тэгэхээр үлсэх нь 18 дугаар гонц гэж байсан шүү дээ. Оюутны гонц гээд 2 дугаарны доор тийм ээ гэж. Тэрлүү яваад орно. Зовж орно л хаал идэх гэж. Тэнд ид орсон дандаа хулиганууд таарлаа. 2 3 төгрөг мөрөг заавал өгнө. Тэгээ би таяс сүулдэ дурслав сууж байгаа юм чи. Яг хоолныхаа мөнгөийг тааруулаад хармаа ухаж авч байгаа юм чи. Хармаа ухаж авч чинь байгаа мөнгөний төлөгөө нь авчин. Тэгээ ганцхан төгрөг бүлдэхээр хоолндоо тэгэд тааруулж явдаг гэсэн чи. Тэгэл ороод юу вэ? Тэгээд цоны ажилд хийхэд цоны ажилд явна. Тэгээд чинь майхан нунт нь хажуугаараа цугунт нь гараад групп болоод ажиллах нэг групп дорно. Манай анги Исэдэн гэдэг нэг эмэгтэй хар ажилд их сан. Одоо санхүүдийн сэндээ сургуулийн багш хичээлэн олон жил хийсэн. Тэр хар ажилд сан. Тэр би Болдоатар инк бол бид төрөө нэг групп бол дандаа ажиллана. Тэгэл барилга дээр ажиллаж яана. Манай хүн болохоор яг тэ тэр хараа ажилдаа гэж яхан. Одоо юу би юу яан дот баг болохоор тэгээ нэг их хүчтэй юм хийхгүй. Тэгээ голцсон намайг хүчтэй юм болохоор хийлгэн. Тэгэл тэрийг яхан би тэгээ хөдөөний хөвгөлс гараа тэгээ хийгээд ингээд. Тэгээ сүулдэ ингээд яваад исэн чи өвөөми хоёр нь зайсан байдаг байсан. Одоо тэгэхэд хаяа нэг нэмдэв авах хэрэгтэй байсан да тийм ээ. Тэнд угн цог байдаг л гэсэн. Би тэр хаяа таардаг ахгүй. Очоод ингээд нэг төлөө мод энэ тэр юм хүн за. Хийгээл ингээд. Тэгэд эдний эмээ. Эмээ бол манийний эмээ бол би тэр их сайн. Тэгэл яд хоол мөн л өгөөл тэгэл хийгээл. Тэгэл их туслаа л. Сүүлд нөгөө хин өвөн зайлуул үлдчихэд нөгөө юу иддэг ахгүй. Зүгийн бал амандаа хэл гэдэг нөгөө шүржил ахын байсан. Заавал хоёлоо явъя гээ. Яах вэ? Яах чагт. Өвөөд на хин өө гэдэг юм аа. Нэг хин гэдэг лээ. Заая. Тэн юу гэн зүгийн бал нэг хоёлоо ачиж зүгийн бал балын амд халгаж өгч чал. Тэгээд босч ирээл номдоо цодох байсан. Тэгээд нөө мо дурсахад бол их сайхан байдیں۔ Тэгээд гэхдээ энд бол тэр математик гэдэг би яг цуг дагаж яг өөр багш нарт нэг өөр харагддаг ба. Багш нар бол сайн мэджил байгаа. Ямар сайн муу гэдэг юм чи. А би бол зүгээр биширдэг байсан. Яаж ингэж математик хий. Над цааш исэн багш нар бол тэгж би одоо дунд сургалт сайн сайн багш нар зөндөл байсан. Тэгж над цаахан тэгж ойлголт л бас. Би чи үндсэндээ бол бас их сургалт гэсэн зарим багш нарын даас юм бас ойлгохгүй миний хүрдэгчгүй байсан л да. Тэгэхэд бол энэ бол над зүгээр шууд биеийн шингэтэл зааж өгдөг гэсэн. Тэгээд ер нь математикийг сурах зам. Өөрөөр хэлбэл надад бол бас энэ болдгийн маань тийм сайхан юу бол найз нөхөд байсны хувьд их шин гэж би одоо юм математик сонирхч болсон баг гэж бодчих. Тэгээд одоо ингээд дурсаад ярил их сайхан байдаг. Энэ бол энэ тохиол. Олон юм байдаг. Өө тэгээд тэгдэг тийм сайхан найз л одоо батхад нэр богнохон хугацаанд сайхан од харваад бацчих тээ гэж. Би бол дотроо харамсал явдаг юм. Гэхдээ тэгээд одооч сүүлийн үед заримдаа бас боддог л болж байна. Өнөө цаг үед ялангуяа. Өнөө цаг үед ийм үед байж ихэр басаацтай нь дороо тэгээд ийм муухай юм харахгүй гэж бодод. Бас нэг над тэгж бодогдоод байдаг болчихлоо.
За нэг дурсам зүйл их байгаа. Тэгээд за яг нэг зарим юм энэ бичсэн байгаа. Яг тасрах юм байвал. Тэгээд та нарыг хэлээгээд яг би ямар дасдарж өгсөв бүх дээрээс нь нэвт хараад доороос нь удаад нөгөө талруу зихэж чадахгүй шүү дээ. Тийм болохоор өөрийнхөө санаанд байгаа хэлгийг хэллээ. За баярлалаа та бүхэн.